Шинэ ховдын гараан дээр улсын хурлын гишүүн, улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооны дарга Бямцогтын ажлын тайлан нэвтрүүлэг, хууль тогтоох ажлын хүрээнд хийсэн ажил. Улсын хурлын гишүүн, төрийн байгуулалтын байнгын орооны дарга Сандгийн Бямцогт хууль тогтоох үйл ажиллагааны туршлага, иргэд сонгогчдын үг санал тулгуурлан, улс орны хөгжил дэвшил, иргэдийн ахуйн амьдралтай шууд холбоотой олон арван хууль эрх зүйн орчныг шинтгэн сайжруулахад анхаарлаа хандуулан ажиллаж байна. Энэ хүрээнд 2016-аас 2020 онд нийт 30 хуулийг бий даажуулан гишүүдийн хам санаачлан боловсруулж улсын хурлаар батлууллаа. Энэ үзүүлэлтээр энэ удаагийн парламентод хамгийн олон хууль бодлого санаачилж батлуулсан төрийн түвшээ болж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Үндсэн хуулинд өөрчлөлт оруулах асуудал сүүлийн 20 шахам жил хэд хэдэн парламент хэмжин яригдсны эцэст 2019 оны 11-р сарын 14-ний өдөр улсын хурлаар батлагдлаа. Үүнд Бямцогт гишүүн, ерөнхийлөгч, ерөнхий сайд нарын хассан зөвшөлтслийн ажлын хэсгийн нарийн бичгийн даргын хувь, төрийн байгуулалтын байнгын орооны даргын хувьч оройлох үүрэгтэй оролцсон юм. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр өмнө нь дордуулсан 7 өөрчлөлтийг зассны дээр улсынхаа тусгаар тогтнолыг улам баталгаажуулж, урт хугацааны хөгжлийн бодлоготой байх асуудлыг хуульчилж, байгалийн баялагийг ард түмнээсээ асууж шийдвэрлэх, үр өгөөжийг нь тэгш хүртээх, давхар дээлийг нэмгэлж, 21 аймгийн төвийг хот болгон хөгжүүлэх, төсвийн зардал нэмдэг улсын хурлын үргэлжлэн эрх мэдлийг хязгаарлах, улс төрийн намуудын санхүүжилт ил тод байж, бодлогын нам болох эрх зүйн үндсийг тавилаа. Азлагдсан бүсэн аж ахуйн нэгж 10 дахин бага татвар төлнө. Татварын багц хуулийн шинжилгээ хүрээнд нийслэлээс 1000 км зайд азлагдсан аймаг суманд бизнес эрхэлдэг бол 90% татварын хөнгөлт үзүүлдэг боллоо. Азлагдсан бүсэн аж ахуйн нэгжүүд 10 дахин бага татвар төлөх энэ хууль 2020 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжиж байна. Хүүхэд бүрт хүүхдийн мөнгө. Бямцогт гишүүний санаачилсан хүүхдийн мөнгөнд идэвхжийн талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоол батлагдсанаар 2020 оны 1-р сарын 1-ээс эхлэн хүсэлт гаргасан хүүхэд бүр хүүхдийн мөнгө авч эхэллээ. Үдийн цаг үдийн хоол болгов. 2020 оны 9-р сарын 1-ээс үдийн цаг үдийн хоол болгох хууль хэрэгжиж эхэллээ. Ингэснээр хүүхдийн насны онцлог тохирсон эрүүл, аюулгүй хоол хүнсээр хангах, зөв зохистой хооллох, дадал төлөвшүүлэх боломж бүрдэж байна. Гэр бүлийн хүч хэрхийлэл буурч байна. Гэр бүлийн хүч хэрхийлэлтэд тэмцэх тухай хуулийг санаачилж батлуулснаар гэр бүлийн хүч хэрхийллийг гэмт хэрэг тооцдог болж, хүүхэд эмэгтэйчүүд хүч хэрхийлэлд өртөж эрхэн зөрчигдөхөөс хамгаалагддаг болов. Өмнөх оны мөн үетэй харьцуулахад гэр бүлийн хүч хэрхийлэл 30% буураад байна. Хил халдашгүй дархан хилжид хангамж сайтай болов. Хилийн тухай хууль шинжилэн батлагдсанаар хилжтийн ахуй хангамж, нийгмийн хамгааллын асуудал шийдэгдэж, хилжтийн хүнс, хувцсны хангалт, цалин хөлс урамшууллын хэмжээ нэмэгдэн, хилийн зөрчил 5 дахин буурлаа. Эрүүгийн эрх зүйн шинтгэл хийгдэв. Эрүүгийн хуулийн шинтгэлээр авилга, албан тушаалын хэрэгт оногдуулах ялын бодлого улам чангарч, малын хулгайд хатуу чанга ял оноодог болов. Цагдаагийн албыг цэгцэлж нийгмийн асуудлыг нь сайжруулав. Цагдаагийн албаны тухай, дотоодын зэргийн тухай хуулиар ээдрээ төвхтэй байдал ороод байсан энэ салбарыг эмхэнд нь оруулж, эренб цол, ажиллах нийгмийн балхайг нь хангаснаар цагдаагийн албаагчдын ажиллах урам зоригийг нэмлээ. Бүртгэл төгөлдршиж үйлчилгээ ойртов. Бүртгэлийн багц хуулийг шинжилгэснээр төрийн үйлчилгээнд жиндардаг бүртгэлийн үйлчилгээ иргэндээ илүү ойртож, энэ салбарт ил тод шилэн байдал боддоор хэрэгжиж эхэллээ. Иргэний үнэмлэх, гадаад паспортын захиалга, хуулийн этгээдийн бүртгэлийг бүрэн цахимжуулав. Эмнэлгийг эрүүлжүүлэхээс салгав. Согтууруулах ундаа хэтрүүлийн хэрэгэлсэн этгээдэг албадан эрүүлжүүлэх тухай хууль батлагдсанаар эмнэлгийг эрүүлжүүлэх болгосон алдааг засаж цэгцэнд нь оруулав. Дэг журам дээрээсээ эхлэх хууль батлав. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулав. Гишүүд хуралдаа сулгуу тасалдаг, хоцордог зохисгүй асуудалд хариуцлага тооцдог болж, бусдын өмнөөс эрс бүртгүүлдэг, санал өгдөг уудуутай байдлыг таслан зогсоож, улсын хурлын гишүүн эрдзээ бусдын адил биеийн давцгүй өгдөл болох хурууныхаа ихээр бүртгүүлдэг, саналаа өгдөг байхаар хуульчлав. Цэргийн тэтгэвэр тэтгэмж буурахаас хамгаалав. Цэргийн албан агшин тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар зэвсэгт хүчин, хил, цагдаа, онцгой байдал, тагнуул, шүүхийн шийдвэр, шүүх шинжилгээ, авилгатай тэмцэх газар гээд үндэсний аюулгүй байдлыг хамгаалах чиглэлтэй байгууллагад ажиллагчдын тэтгэвэр тэтгэмж 30-аас 70,000 төгрөгөөр буурах эрсдэл үүсэд байсан гажуудлыг заслаа. Гэмт хэрэг зөрчлөөс сэргийлж тэмцэнэ. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль батлагдаж, хүчин төгөлдөр хэрэгжиж эхэллээ. Гэмт хэрэг зөрчлийн эсрэг иргэн бүр тэмцэг, гэмт хэрэг зөрчлийн талаар үнэн бодит мэдээлэл өгсөн иргэнийг урамшуулах, бүх нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх бодит боломж бүрдлээ. Шүүх, прокурор, шүүхийн шийдвэр, арбитрийн хуулийг шинжилв. Хууль шүүхийн байгууллагуудын хуулийг шинжилж, хүн бүр хууль шүүхийн өмнө эрх тэгш байх, хүний эрх хэрэгчлийг хангах, үндэсний язгуур эрхшгийг хамгаалах, үндсэн хуулийн зарчмыг боддоор хэрэгжүүлв. Офшорын хуулийг батлуулав. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг батлуулав. Офшорын хууль батлагдсанаар офшорчид
орогнох газаргүй боллоо. Нөөтийн 70 хүртэл хувийг иргэдэд буцаан олгох хууль санаачлав. Нэмэгдсэн үртгийн албан татврын буцаан олголтын хувь хэмжээг нэмэгдүүлэх энэ хууль батлагдсанаар иргэдэд очих буцаан олголтын мөнгө нэмэгдэнэ. Татврын орлого өснө. Нөөтөлөгчийн тоо нэмэгдэнэ. Далд эдийн засаг бүрэн ил болно. Төсвийн орлогын тогтвортой өсөлтийг хангана. Нөөтийн тухай хуулийн хэрэгжилт илүү сайжирна. Өргөн нэвтрүүлгийн телевизүүдийн үндэсний бүтээлийг төрөөс дэмжин. Ингэснээр Монголын үндэсний олон нийтийн радио телевиз болон өргөн нэвтрүүлгийн радио телевиз үн төлбөргүй дамжуулах, өргөн нэвтрүүлгийн радио телевизийн түүх, соёл, уламжлал, хүүхэд танин мэд хүн чиглэлийн бүтээл үйлдвэрлэл төрөөс дэмжлэг үзүүлэх, гадаадын хөрөнгө оруулагч өгөхний хуулийн этгээдэд радио телевизийн газрын сүлжээний болон өргөн нэвтрүүлгийн үйлчлэл хэрэглэх тусгай зөвшөөрөл олгохыг хориглож, энэ салбар дахь монопол байдлыг халлаа. Үйлдвэрлэл технологийн паркийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулна. Ажлын байр хамгийн их бий болгож, нэмэн өртөг шингээдэг хөнгөн үйлдвэрийн салбар эдийн засгийг солонгуулах ач холбогдолтой. Үүний тулд үйлдвэрлэл технологийн паркийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг зорьж байна. Шинжлэх ухаан технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулна. Хуульд өөрчлөлт орсноор шинжлэх ухаан технологийн үйл ажиллагаа илүү тэлж хөгжинэ. Эрдэм шинжилгээний байгууллагын санхүүгийн чадварыг бэхжүүлнэ. Шинжлэх ухааны технологийн олдыг эдийн засаг бизнесийн салбарт нэвтрүүлнэ. Төрөө судалгаа хөгжүүлэлтийн ажлын санхүүжилтийг нэмэгдүүлнэ. Зөвшөөрлийн тухай хууль. Зөвшөөрлийн тухай хууль батлагдсанаар зөвшөөрөл төгс бусдад чөлөөтэй болно. Зөвшөөрлийн тоо 3 дахин буурна. Зөвшөөрөл дагсан авилга хүн суртал арилна. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооны дарга болов. 1990 оноос хойш тасралтгүй парламентд сууж байгаа 1992 оны үндсэн хуулийн их хуульч Лүндэ Жансан гишүүнээс Монгол улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын орооны даргын өндөр хариуцлагатай үүрэгт ажлыг хүлээн авлаа. Алсын хараа 2050. Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ыг боловсруулж батлуулсан туршлага дээрээ тулгуурлан урт хугацааны хөгжлийн бодлого Алсын хараа 2050-ыг улсын хурлаар батлуулах ажлын хэсгийн ахлагчаар томилогдов. Төрийн байгуулалтын байнгын хороо хийсэн ажлаа тайлгналаа. Төрийн байгуулалтын байнгын хороо намрын ээлжид чуулганы хугацаанд 21 удаа хуралдаж, хуулийн төсөл 29, тогтоолын төсөл 16, албан тушаалтныг томилох чөлөөлөх асуудал 7, хууль тогтоомжийн төслийн хилцэг хэсгийн 18 санал дүгнэлт, анхны хилцүүлгийн 11 санал дүгнэлт, 6 танилцуулга гаргаж байнгын орооны 5 тогтоол баталжээ. Үндсэн хуулиа дээдлэх зарлиг болгохыг ерөнхийлөгчөөс хүслээ. Монгол улсын тусгаар тогтмол, бүрэн эрхт байдал, хүний эрх хэрэгчлөө, төр ёсны баталгаа болсон Монгол улсын үндсэн хуулиа эрхэмлэн дээдлэх тухай зарлиг болгохыг ерөнхийлөгчөөс хүссэн албан тоог явууллаа.